ямар мондөг залуучууд вэ? Ямар байд уу тийм ээ? Тэгээ хамгийн гоё тэр залуучууд тэр хамтлагуудын тэр дуун дээр яг үнэн болоос чи сэтгэлээс яг баяж хэлж байгаа хамт байж байгаа үзэг шиг та нар ямар гоё юм бэ? Бүгдээ хэлш. Би нэг зүйлийг батсаа хэлье. Нэг зүйлийг батсаа хэлье. Энд түрүү гарсан маань 65 түрүүний морин хүртэл залуу гитар залуу шиг Ант болон гялцсан шүү. Би амсын. Скайдай амсын гомлох амтцаг амт итэр ант болон гялцсан. Амт тийш. Анхныхын төлөөч маш тодорхой бас гахалттай байлаа. Анхныхын сонсогчд үзэгчдэн хаамгийн халуухан байлаа. Баярлалаа танартаа. Окей. За, апа. Йой. Okay, thank you. I'm not going to be able to do it.